одоо эхний энэ 25 тэрэм төгрөгөөр бол одоо гал унтраахад хэрэглэгддэг дрон, за робот, за шаардлагатай одоо тоноглол хэрэгслүүд, ялангуяа энэ гал сүнөгчд аврал хамгаалагчдын хувц хэрэгслийг олон улсын стандартад нийцүүлэхтэй холбоотой. За жил одоо тутам нөгөө шинжлэхэд хувц хэрэгслийг бас чанар стандарт аюулгүй байдлын шаардлага нийцүүлсэн байхаар ингэж одоо тусгаж тэгээд энэ 7 өнөөс эхлээд ер нь бол эхнээсээ ингээд нийлүүлэлт нь хийгдээд эхлээд явнаа.